Praise 2025 Магтаалын фестивалийн оролцогч багуудын анхны уулзалт өнөөдөр боллоо. За, энэхүү уулзалтаар бид ямар учир шалтгааны улмаас энэхүү фестивалыг бид хийх болсон бэ? Бид өөрсдөө оролцогчд нь байх вэ? Бид тэр тайзан дээр гайхалтай тэр магтан дуунуудыг тоглох ёстой вэ? Дуулах ёстой вэ? гэдэг энэ зүйлсийг маш дэлгэрэнгүй ярилцлаа. Тэгээ энэ жилээс бид нар жил болгон тогтвортой тогтмол Монгол үндэсний хэмжээнд хөгжмийн наадам тоглохыг зорж байна. За, энэхүү наадамд Арханы Бурхантын Есүс чуулган, Амьд үг чуулган, Есүсийн хаанчлал, Христийн нөхөрлөл, Давидын дуулал магтаалын баг, Nomadic Spirit магтаалын баг, Баярын мэдээ чуулган болон Христ итгэлт бас олон уран бүтээлчид энэхүү фестивалийн тайзнаа гаргахаар бэлтгэл ажилдаа орчихсон байна. Энэ фестивалаар дамжуулаад Монгол улсад маань ямар эзний ажил хийгдэх бол оо гэж маш сэтгэл хөдлөж хүлээж байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа 2025 оны 6 сарын 26, 27, 8-нд болох фестивал хүрэлцэн ирж Бурхныг хамтдаа магтацгаая. Praise 2025 Магтаалын фестивалд хамтдаа уулзацгаая. Та бүхнийг урьж байна, фестивал дээр уулзцгаая. Та бүхнийг урьж байна. Тэгээ хамтдаа гайхамшигт ажлуудыг гэрч болцгооё. Тэгээд тэр газар уулзцгаая. Praise.